Найз лавгаад төрсөн өдрийн төгс өдөр халуун баярын мэндийг хүргэе. Хайртай найзуудаас нь гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулан уламжлалаар залгаж байгаа. Байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу? Сайхан байна уу? Сайхан лавга мөн үү? Мөн байна. За, лавгадаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Таны өнөөдөр зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Хаашаа. За. Эрхэм хүндэтгэл бахархал хайртай найздаа төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Балжир насандаа нээлдэж учраагүй багтаж чадсан их мөрөөдлөө хуваалцаж чадсан азтай хүмүүсээ бид. Чиний дэргэд амар амгалан мэдэрч чамтай л хамт галзуурч танигдаж чаддаг. Найзын тухай дуу шүлэг уянгалахад л чи минь л хамгийн түрүүнд бодогддог шүү. Насан туршдаа зовлон жаргалан хуваалцах нандин холбоосоор холбогдсон бид аргагүй л амьдралын найзууд шүү. Чамдаа хайртай шүү. Уулзан учрах бүрдээ урам тэтгэсэн жаргалыг бэлэглэгч хамгаас эрхэм хайртай найз минь чи хан цэнгэр орчлонгийн хамгийн дээд бидний бахархал юм шүү. Хайртай найзуудаас нь биеэ сайн бодоод сайхан амаржаад ирээрэй. Чамдаа хайртай шүү. Энэ сайхан хамгийн сайхан бүхнээр тэгш дүүрэн харгих тэдгэр сайхан бүхнийг чамдаа чинийхэн амьдрал гэр бүлд шинэ онтой хамт бэлэгдэн ерөөн хүсье. Шинэ он бодол хүсэл чинь биелэн богц дүүрэн бадарч санасан бүхэн чинь үйлс чинь сайхан сэтгэлээр санаачлан бүтэж сав дүүрэн биелдэг вэ гэж сайхан бүхнийг чамдаа ерөөн бэлгийг нь дансаар нь явуулнаа. Аз жаргалыг чамдаа хүсье. Хайртай найзуудаас чинь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та хайртай найзууддаа зориулан хэлэх сэтгэлийн үгийг энэ мөчид сонсъё. Та нарт бүгдэнд нь хайртай шүү. Гэж хэлье дээ. Баярлалаа. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд найзуудаас нь хүндэтгэн зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Эрхэмсэг найздаа маш ихээр хайртай шүү гэж энэ сайхан уран бүтээлийг эрхэм сайхан найзуудаас нь хүндэтгэн дээдлэн бай зориулаад өгөөрэй гэснийг нудамжилж байна. Эрхэм сайхан бүхнээр аз жаргалыг хүсье. Эрэг сайхныг ярьж эрч хүчээр сэнэглэгдэж найз минь чамдаа нар хорвоод мэндэлсэн баярын мэндийг хүргэе. Бодол ихэтэд сэтгэл гундахад босгоод ирдэг шидтэй бүсгүй минь бусдыг гэх сэтгэл чинь буцааж болохооргүй их байдаг шүү. Эрүүл байж бэм бодоорой хонгор минь эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Энэрэнгүй үйлс гэгээлэг үзэсгэлэн минь гэж эрхэм найз нараас нь зориуллаа. Уулзахын цагт дэмнэдэг, өвдөхийн цагт эмнэдэг, уруудахын цагт түшдэг, уулзахын цагт аргаддаг, жаргахын цагт баярладаг, зовохын цагт хуваалцдаг, санахын цагт уулздаг, салахын цагт үгүйлэгддэг. Надад бүхнээс эрхэм, нандин холбоотой найз минь чи бидний бахархал, амьдралын зүрх сэтгэлийн асан дэвжих, өсөн дэвжих бахархал, амьдралын эрхэмлэл найздаа хайртай шүү. Орчлон хорвоогийн хамаг сайхан бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. Байна уу? Байн сайхан бүхнийг хүсье, сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн найздаа зориулсан найзуудад нь найзуудын гэр бүл амьдралд бас нар хорвоогийн нандин дүүрэн бүхнийг хүсье. Угтахан урам дүүрэн амжилтаар дүүрэн байхыг ерөөе.